Сонгон найрхан дүүрэг Баян уушууд байрлалтай GMG худалдааны төвийг өнөөдрийнхөө нийслэл хөтч нэвтрүүлгээр та бүхэндээ танилцуулах гэж байна. Тус худалдааны төвийн хамт олон талбайн түрээсийн үйлчилгээг үзүүлж байгаа төдөөгүй мөн үйл хөдлөх хөрөнгийг худалдаалах гэж байгаа маа. Үйл ажиллагаагаа өргөтгөж салбар сүлжээ дэлгүүрээ байгуулах гэж байгаа. Байгууллага хамт олон манай өнөөдрийн нийслэл хөтч нэвтрүүлэгт анхаарлаа хандуулаарай. GMG худалдааны төв нь сүүлийн үеийн цахилгаан хэрэгслээр тоноглогдож төв зам дагуу байрлаж байгаагаараа онцлогтой төдийгүй боломжийн үн ашигтай байрлалыг танд санал болгож байна. Нийт 3 давхар, Подолын давхартайгаа нийлээд 4 давхар тус объект нь талбайн түрээсийн үйлчилгээг явуулж байна. Байршил сайтай хүн амын нягтшил ихтэй тус газар, томоохон сүлжээ дэлгүүр, байгууллагуудын салбар болгон ашиглах бүрэн боломжтой. GMG худалдааны төвийн 3 дугаар давхарт байрлалтай за олон үндэстний хоолны талбайг та бүхэндээ танилцуулж байна. За метр квадратынхаа түрээсийнхээ үнийг GMG худалдааны төвийн хамт олон хямдруулсан байгаа гэдгээр онцлогтой нийт 621 метр квадрат талбайтай тус хоолны газар олон үндэстний хоол байрших боломжтой юм а. Нэг ийм павильоны түрээсний үн 900 мянган төгрөг, жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжин GMG худалдааны төвийн хамт олон түрээсийнхээ үнийг хямдруулаад байна. GMG худалдааны төвийн хамт олон за 2 дугаар давхартаа гоо сайхан гэр ахуйн барааг худалдаалахаас гадна GMG өсчин гоо сайхны салоныг мөн ажиллуулж байгаа. За тэгэхээр та бүхэн за мэргэжлийн чадварлаг өсчдэр за мөнгөсөө засуулж зүсээ хангалах боломжтой юм а. За метр квадратын хувьд 48 мянган төгрөгийн үнэтэй түрээслэж байгаа талбайн хувь. За ийм талбай түрээсэлж байгаа та ямар ч за зориултаар ашиглах боломжтой. За чанарын өндөр түвшинд хийгдсэн хамгийн сүүлийн үеийн хөгжүүлэлт технологиг ашиглан барьсан за мөн шалны халаалтай цахилгаан шаттай гэд хэрэглэгчдийг өглөө татах бүхий л нөхцөлийг боломжийг за бүрдүүлж өгсөн GMG худалдааны төв талбайн түрээсээ за жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулан за тэднийг дэмжин хямдруулсан байгаа маа. Метр квадратын ердөө 38 мянган төгрөгийн үнэтэй. GMG худалдааны төвийн хамт олон 1-р давхартаа за хүнсний за бүтээгдэхүүн худалдаалдаг тасгийг ажилуулдаг байгаа. Тэгэхээр хамгийн сүүлийн үеийн за тун төхөөрөмжөөр тоноглогдсон би та бүхэнд хэлжсэн томоохон супермаркетуудын салбар сүлжээ дэлгүүрийг мөн энэхүү объектод байршуулах боломжтой юм а. Метр квадратын хувьд хангалттай том метр квадраттай мөн дээрээс нь за агуулах зойр гээд за тэгээ бүхий л төрлийн нөхцөлийг за томоохон супермаркетуудын ажиллаж болох бүхий л боломж нөхцөлийг бас хангаж өгсөн гэдгээр онцлог давуу талтай. Энд харагдаж байгаа за энэ лангуу болоод эндээс энэ хүртэл хэмжээ таны яг жимс хүнсний ногоог худалдааж болох энэхүү тасгийг за 150 мянган төгрөгийн үнэтэйгээр түрээслэх боломжтой. Та бүхэн ичээ бүхий л өөрийнхөө эрхэлдэг бизнесээ за үргэлжлүүлэн за тэлэн хөгжүүлэх боломжийг GMG худалдааны төв хамт олон та бүхэндээ олгож байна. Нийт 2720 метр квадрат талбайтай за давхар тус бүрэн 680 метр квадрат талбай бүхий тус объектыг мөн түрээслэх гэж байгаа. Тэгэхээр давхар тус бүрээр нь бас та түрээслэх боломжтой. Банк болоод банк санхүүгийн байгууллага, томоохон супермаркет за сүлжээ салбар дэлгүүрүүдийг мөнгөнд байгуулах боломжтой юм. Таны ашиглах гэсэн бүхий л нөхцөлийг за таатай боломжийг гэрэлтүүлэг за тэгээ дээрээс нь агуулах за мөн хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдох хийгдсэн гэдгээр GMG худалдааны төвийн гол онцлог оршиж байгаа. Та бүхэн талбай түрээслэх хүсвэл доор гарч байгаа утсаар бидэнтэй холбогдоорой. Мөн Подолын давхар болох 231 метр квадрат энэхүү талбайг түрээслэх саналыг та бүхэндээ тавьж байна. Энэхүү талбайг фитнес төв, чирэгжүүлтийн танхим, теннис, спорт клубын зориултаар ашиглах боломжтой. Нэг давхар нь за тус бүрдээ 191 метр квадрат талбай бүхий за нийт 3 давхар 950 метр квадрат за GMG худалдааны төв буюу хуучин жамсан худалдааны төвийг худалдаалах саналыг үзүүлж та бүхэндээ тавьж байна. Метр квадратынхаа үнэлгээ боломжийг хямдралтыг зарлчихсан байгаа. Тэгэхээр үзүүлж та бүхэн хэрвээ авахыг хүсэж байгаа бол сонирхож байгаа бол хаан банкны за лизингээр авах боломжтой юм а. Бас худалдааны төв хамт олон та бүхэн банкнд мөн зуучлж өгөх боломжтой. Та бүхэн урьдчилгаа 20%-д үлдсэнгийн лизинг хамрагдаад авах боломжийг тус худалдааны төв хамт олон та бүхэндээ олгож байна.